За баярлалаа. Энэ хөрөнгө оруулалт дээр огтгүй төвчнөр тасалсан байна. Бацуур гүшин байна. Доорос. Үнийн зөрүүнээс үүдэлтэй магадлал хэлгсэн аудитор баталгаажсан ийм хөрөнгө оруулалтын ажлууд бас ороогүй байна. Энэ талаар одоо аудитор орцсон магадлал хэлэгдсэн хичнээн хөрөнгө оруулалтын ажил байна, төсөв төртгөн хэд вэ? Энийг одоо хэрхэн яаж ирэх жилийн төсөвт суулгах вэ? Энийг нэгт асууя. Хоёрт эрчим хүчний сайд одоо байхгүй байна. Эрчим хүчний сайдаас асуумаар байна. Хил мэдээллийн хэрэгслэр хариуцлагагүй мэдэгдэл хийсэн. За одоо ирэх жил одоо тэр төсөвт одоо энэ туршилт хийх гээд байгаа хэд хэдэн орон нутгууд байгаа. Үгийн алдаа гаргасан уу? Үнэхээр одоо тийм зүйл ярьж байгаа юу? Хэд хэдэн орнуудад одоо эрчим хүчний сайжруулсан туршилт хийнэ гэж байгаа. Энэ туршилтын ажлыг ер нь ард иргэд дээр хийдэг юм уу, лабораторид хийдэг юм уу? Тэр дундаа үгийн алдаа нь болохоор дарханд хийнэ, бүр болохгүй багнуурт хийнэ гэж ингэж хариуцлагагүй хэлсэн. Энэ одоо ард түмнийг багнуурын 30 мянган ард иргэдийг дорд үзсэн үндсэн хуулийн ялгуур гаргасан ийм хариуцлагагүй мэдгэл шүү. Энэ ирээдүйн биш. Эрчим хүчний сайдыг одоо бас аль бий өсөө төр хэвлэл мэдээлэл өсөөс уучлалт гуйх шаардлага байна. Тэр туршилтаа тэр хийдэг газраа хийгэрэй гэж хэлэх гэж байгаа. Тэр одоо хэдэн төрний төсөв энэ туршилтад нь суусан юм? Хаанаа нь хийх гэж байгаа юм? Энийг бас нэг тодруулж өгөөч гэж ийм хоёр асуултанд хариулж өгөөч. За зочид танилцуулъя. Баянгур аймгийн Баян цагаан сумын иргэний төлөөлөгчдийн хурал Засаг даргын томын газрын албаа агчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс ажлын өндөр амжилт сайн сайхан хүсье. За асуултанд хэ хариулах вэ? За болдын жавхлан сайд хариулнаа. За сандугч шүүхний асуултанд хариулъя. 2021, 22, 23 гээд энэ ковидын жилүүдэд юмний үн хайхтар өндөр болж төслүүд төсвөр санхүүжүүлж байгаа төслүүд бол үнэ өсөлтөнд нэрвэтсэн. За гэхдээ одоо энэ төслүүдийн амжилттай дуусгахын тулд төсөвдөр одоо баггүй ачааллыг сүүлийн 2 жил дараалан авч байгаа шүү. За гэхдээ энийг бас одоо зах замбраагүй бид нэг ихэд орж ирсэн болгоноор төсөвдөр бас аваад очих болохгүй. Я давхар хянах хэрэгтэй, аудитлах хэрэгтэй. За ёстой нэг үндсэн хуулийн засаас дэш хөтөлмөр гэдэг шиг бидний хувьд бол одоо аудит та найдал хамгийн эцсийн одоо шатнд аудитараа нагтлуулж байгаа, хянуулж байгаа. За ингээл төсөв өргөн барих сүүлийн мөч хүртэл 9 сарын 29-ний одоо ажлын цаг дуустал бид аудитаасаа ирсэн, хянагдсан бүх төслүүдийн одоо магадлан хийгдсэн үнийн өсөлтүүдийг одоо төсөвдөө тусгаад ингээд өргөн барьсан байгаа. За тэрнээс хойшх төр бол одоо засгийн газар оролцох бид нар одоо энэ тайлбар тавих боломж байхгүй тийм. Тэгэхээр их урал дээр асуудлууд нь ярих тухай л гэж бодож байна. За туршилтын талаар хэн том бэгсэд ирсэн байсан те. За. За хэн нэмж хариулах уу? Нэмж хариулах хүн байна уу? За, нэгдүгээр микрофон 50 бих ажлын хэсгийн гишүү. Нэгдүгээр микрофон. За, сандаг өчр гүшүүний асуултанд хариулъя. Улаанбаатар хотод гэр хорооллолт халаатын зорилттой ашиглаж байгаа сайжруулсан шахмал түлшийг сайжруулах зорилгоор сайжруулсан шахмал түлшний түүхий эдэд хагас кокс ашиглахаар бид туршилт хийсэн. За, хагас кокс гэж юу вэ гэхээр зэрэг үйлдвэрийн аргаар нүүрсийг шатах үед ялгардаг хорт бодис дэгдэмхийг ялгаад авсан имлэг бүтээгдэхүүн байгаа.
За энэ бол монголчууд бидний одоо хийж байгаа нээсэн сүйл хэрэглэж байгаа технологи огт биш. Дэлхийн нийтээрээ одоо нүүрсэнд ийм коксчууд одоо боловсруулалт хийж ашиглаж байгаа. Тэгээ нэг л одоо ашиглаж байгаа хэрэг. За лабораторид энд сайжруулсан шахмал түлшний түүхий эдг коксс ашиглахыг бол ашиглаж бид нар бол туршилт хийсэн. Маш сайн үр дүн гарсан. Энэ үр дүнг бид нар түүхийн нүүрс төлөх үед за сайжруулсан шахмал түлшинд мийдлэн ашиглах үед бүтээсэн сайжруулсан шахмал түлштэй харьцуулж гаргасан байгаа. Тэгээд энэ ажлыг нийслэлийн одоо нийслэлээс гарах бондын хөрөнгөөс тодорхой хэмжээгээр санхүүжүүлэхээр тохирсон. Харамсалтай нь одоо нийслэлийн бонд хүндэтгэх үзэх шалтгаанаар тодорхой хугацаанд саатсан учраас одоогоор энэ ажил зогсчиход байгаа. Улсын төсөвт ямар нэг байдлаар энэ ажилд санхүүжилт тусгасан зүйл огт байхгүй гэдэг хэлье. За маш сайн түлш дэлхийн нийтээрээ хэрэглэж байгаа технологи гэдгийг би дахиж хэлье. За ганцхан хүндрэлтэй асуудал би энэ бол үнэтэй. За Монгол улсад одоогоор хагас кокс үйлдвэрлэдэг хит хитэн ялангуяа одоо хувийн хвшлийн хөрөнгө оруулалттай үйлдвэрүүд байгаа боловч үйлдвэрлэл явуулах хэмжээнд бүтээгдэхүүн нийлүүлж чадахгүй учраас үйлдвэр хагас коксын үйлдвэр барих хүртэл бид нэр боломжтой усаас импортоор авъя л гэдэг юм санал төвшүүлээ тавьчих явж ирсэн юм а. За чахлан сайд нэмж хариулъя. За санд бош шинэ асуулт дээр нэмж хариулъя. Тоонууд орчихсон шүү уучлаарай. За ингээд бид нэг үрж жагт 23 24 онд нийтдээ 214 638 гэдэг чинь 851 төслийн нийтдээ 863 тэрэм төгрөгийн төсөлт өртгийн нэмэгдлийг төсөвт одоо ингэ ачаал авч байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо аль болох энэ төслүүдийн амжилттай одоо бошуухан дуусгах. За энд одоо оролцсон тэр аж ахуйн нэгжүүдийг хохирлгүй болох, ялангуяа барилгын материалын үнийн өсөлттэй холбоотой ийм одоо хүндрэлийг одоо төсөвтөрөөс ачааллыг хуваалцаж ингэж явах ийм бодлого өрөнд юм байгаа шүү. Гөр Ардсан намын бүлгийн хэвлийн төлөөлөгчөөд нөхөр бүр айгүйх зардал гаргаад хичээл зүтгэл гаргаад бол манай бүр дархан руу баг явуулаад баахан тэнд бичлэг хийгээд нэвтрүүлэг хийгээд өчтөрөөс өглөө цацаад эхэлсэн байна лээ. Бүр хоёр төслийн нэр зааж агаад тэр төсөлт бүртгийн нэмэгдлүүдийг чинь сангийн яам хийдэггүй шүү. Барилгын барилгын одоо барилгын хөгжлийн төв, замынхын зам тавирын хөгжлийн төвгээд эрчим хүчнийхэн эрчим хүчний хөгжлийн төвгээд мэрэгсэн төсөвчд бий даасан ийм институт тэнд хийгддэг. Энэ 1000 гаруй төслүүд чинь бүгд тэнд хийгдсэн байна. Ингээд бид төсөв өргөн барих хүртэл аудитлагдсан бүх магадлангуудыг оруулсан байгаа. Тэрэн дотор ч ихсэн одоо дарахны төслүүд орцсон яваа. Сангийн сайд дарахын төрсөн гээд тэтэр хохироод үлдчих болохгүй. Ингээд багтаад явж байгаа шүү зөвхөн дараа. Танаа бүлгийн хэвлэлийн төлөөлөгч гээд залуу ийм юм явуулаад байгаа шүү. Нэр өөдөө би хин гэж үзэхгүй. Бүлгээс явуулж байгаа гэж би арай бодохгүй л байна.